Хамаг бүгдээрэн хараан зүхэж байвч тэнгэр шиг бай. Дуугүй дүнсий. Хамгийн сайн хүн гэж хашгирч ерөөж байвч тэнгэр шиг бай. Аниргүй эрэлтээ. Дэнэгүүд бүгдээрэн чамайг сургавч тэнгэр шиг бай. Тунаран дуниардах. Тэвэрч бүгдээрэн чамайг үнсэвч тэнгэр шиг бай. Хязгааргүй үргэлжлэх. Тэвчээр алдаж нөхөд чинь орхивч тэнгэр шиг бай. Мөнх амгалан тэргэнд суулгаж алтан титэм өмсүүлэвч тэнгэр шиг бай. Юу ч болоогүй юм шиг. Ай, хамгийн хайртай хүн чинь хальж одсон ч хан тэнгэр нурчхаагүй цагт бүү зовоо. Хүтгэн доромжилж бахаан хангавч гүнхэх тэнгэр хэмхрээгүй цагт бүү ай. Өвчин зовлонд нэрвэгдэн тартагтаан тулавч өн мөнх тэнгэр шиг бай. Чи ялна. Өрөөл бусдад таагдхан байж мартагдавч өндөр тэнгэр дээр чинь цэлийж бүүг бүү мартаа. Яг л амьдрал чинь дуусаж явах замгүй болсон ч яадагаан алдалгүй хүлээ тэнгэр шиг бай. Яруухан санаа мөхөсдөж хулгай зэлгээд өртсөн ч ядмагхан амьтдыг бүү тоо тэнгэр шиг бай. Ол зомог чамд үүдэн хаасан ч тэнгэр шиг бай. Олон түмэн нүрэн буруулсан ч тэнгэр шиг бай. Одод гялалзаж наран саран ээлжлэх цагт орчлон дээр аавын хүү шантрах есөн үгүй. Уур омог өрин мунхагийг мартаж тэнгэр шиг бай. Уйтан хорвоогоос илүү гарч жигүүрэн дэлэг. Цөхрөл чамайг багалзуурдаж цөлийн чон шиг болгосон ч цөсөгтэй хүний үр гэдгээ бүү мартаарай. Цорын ганц хүү минь бас охид минь хүүхдүүд минь ээ. Цохолж ирэх үүлийн үрээс бүү цугт. Бүү ай. Хувь заяатай ямагт эвлэрч тэвчээртэй бай. Хуучин цагийн мэргэд хүлээж сурсан юм шүү. Орох оронгүй болсон цагтаа орчлонг бүхэлд нь олноо чи. Онцлох нөхөргүй болсон цагтаа хүнийг бас ойлгоно чи. Аз жаргал ирнэ гэвч удалгүй алга болдог юм. Аюул зовлон тохионо гэвч төдөлгүй арилдаг юм. Жамааран ертөнцөд юм бүхэн өдөр шөнө шиг ээлжилнэ. Жаргал зовлонгийн алинд ч мөнх тэнгэр шиг бай. Атаатан түмэндээ мууг үйлдэвч хариуд нь сайныг бүтээ. Ариун сэтгэлийн нугад буяны цэцгэс дэлгэрдэг юм. Ямагт чиний зөв байх албагүй сайтар тунгаа. Ярьж хэлэх хөдлөх бүхнээ өөрөөн хян сэтгэ. Хүсэл бүхэн биелэх албагүй чамдалж хорь. Хүрхийн эцэсгүй тэнгэр шиг бай. Үнэнийг тэмтэр. Юм бүхэнд өөрийн цаг буй. Сөрөөд нэмэргүй. Юл татгсан хүн тулаанд хэрэгтэй хуриманд нэмэргүй. Нохой болохоос нь өмнө гөлгийг хазаж хэмэлдэг юм. Ноён болохоос нь өмнө хөвгүүнийг басаж доромжилдог юм. Самуун дэгдээгчид үйлээ тайван хийгээ сандарч тэвдэх хэрэггүй тэнгэр шиг бай. Салхи цагаан болохоор бүхнийг хийсгэдэг юм. Саваагүй амьтдын зиндаанд бүү уна. Ай, эрх мэдэлтэй хүн хилэнц нүглээс зайлахгүй. Эд баялагтай хүн хүсэл шунлаас хагацахгүй. Ертөнцийн бүх юм хэмжээтэйг бүү март. Ер цагаан болохоор хумхын тоос шиг сарнина. Энгийн хүн ардад ээлтэй бай, хайртай бай, элдэв бусармаг явдалд бүү орооцолд. Үнэтэй цайтай бүхнээ бусдад өгч сур бүү харамс. Үүрд оршихгүй учир тус болох үйлээ бүтээ. Гаднаан ямагт бусдаас дорд бай, даруй бай, гайхуулах хэрэггүй дотроо тэнгэр мэт агуу бай. Үг яриа хэрэггүй газарт харцаараа өгүүлж сур. Үнэн худлыг ялах аргагүй цагт бурхандаа залбир.. Өнөөдөр чамайг маргааш бусдыг хуурах хүмүүст өөр шигээ гүйтэг. Мөрийг хөөж чигийг барь. Хүн минь, хамгийн эцэст хэлэхэд нохой явдлыг дээдэл, хүлцэн тэвчихээс илүү гавьяаг би мэдэхгүй.